чот ташад яты цухтаж гүдэг бистэй тадар шэпэ бодох дуугар бодож чадахгүй бодоглоо тэрэггүй буугар тэтэв зүбэр байвэл билийг үфэр дээр суу ахын дүү харху ятацэ дахан ойлцун Niki koroko tingirlu Chata ko mushkin turi girlu Khobstun nudere Hormin nudene Nukri Ta ish karta ich lul oi Ta suv ben oi, suv yerta oi Zagre yuga nigir, skorto nigir Skorto nigir chui А юу юм эсэх шээч. Скорт на Google-а гаргав. Би аа тэр ярихгүй гэсэн шүү. Яриад байгаа биз та. Цар гарсны дараа. Бано. За, яг та нэг дугаартай бай. За, нэг. За, гэр бүл ээж тийв. Ааш. Бан. За, гоё. За, юм гай гоо наа. Минийх яаж ийн үе? За, бучик юу? Сах уу? Тэ. Би голын багч юу? Би голын багч юу? Үгүй, зүгээр хүн боох нь үгүй хараа ихлээ. Гон 3 юм эсэ шаач. Хүн боол яах юм бэ? Хүн боол уу? Хүн боол голтой төглөө. Хоёр том дэвэртэг, хоёр том дэвэртэг, хоёр том дэвэртэ багцаа уу? Голын багцтайгаа авчвал тэгэл. Ер нь тэгэл алчад тээ. А тэрийг л авчих юм бол. Тон. Мууса боох юм байна уу? Нэг хүн байна, хоёр хүн байна. Наадам юм байна. Зүүнэл нэг скот явчихна үү? Энд доошо бууж, доошо бууж байна. Парм бууж байна. Та би нүр урагшаа аваад байна уу? Яа, гэж шох. Хүн байхгүй бол шүү, машина олоороо заа. Төө, наад чи нэг машин байж магадгүй аваараа заа. Хөөе, тэр нэг скотын тэрэлтч байв уу? Опс та. Ёо, бүр эргэж мэргэж шагаад байв юм ста. Ёо, тайд яаж газар татдаг гэж шүүх. Өнөө баг юм штал. Тэр баг хаасан дээр чим байна уу? Адлагаан тай. Mark the location. За бүгднийг нь ухаш шүү. Гэвч машин байхгүй. Загараас машин шивчдэхгүй. Энд баг гол баг байна. Энэ хоёр ганц хоёр боо тэр багийн хүч авчрахгүй. Йоо. Оо, гат гээд центр төргөй. Найс үе. Гэс ухчаад үе. Шай үе. Бокс сайвараа. Яхин. Хөөе шүү. Ягчаа мөн. Хараарай ой. Авто онгой. Ингиго. Оо, зураг хөөе. Хоёр давхар махт нэг өстө хөвчих хэвтэй ой. За энэ миний наад хана унгаад өгөөч ой. I got supplies. Наад чи амар авчих ой. Байч юм юу, наад хана мөрөгдөө. Ирчин. Энэ шалтгаан. Орсон шүү. Хоёр хүн орсон шүү. Шака маркста.
Watch out. Na co on dojmy się, jak oj? To oj, tam tam są mężczyzn, kuczuć. Tak. Zbyciam. Czy, czuł cara archo oj? Na co oj? Nie wie, kaj to oj. Kiedy to awczy oj? Mark the location. Zagra awczy le. Ju awczy peta. Soma, zagra awczy le. Saki, saki, saki tu mbara mo. Wiecie, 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 Mark the location. Ja, są bach już tam. Czakro! Kawar, kiedy kawar? Czaka, czaka. Аста. Нит, нит, нит тиш үй. Би бензин гүштэй. Наг нэг нь авч яваарэ. Би тэ бэрч хөө. Ам би ч ондош тоо. Заграгаар авч. Заграгаар авч. Амир гой тоо. Цан цан юм биш үү. Нит үү, нит үү үй. Баруун, баруун тоо. Нит үү, нит үү. Баг яваад тэр үй. Nie, bagi. Ade, ade, ade. Nice, nice. Top, top, kita. Harus, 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 harus. Harus tuh, harus tuh. Sinter tuh. Watch out. Tadi mau pakai nih shoota. Ёй. Ахтай хөтлөр анда. Тэдэн дахтай энэ крит ой. Тэдэн дахтай янда. Нэг цовруу явчих, нэг цовруу явчих цаас би явлаа. Гадаагаараа хөвчөрч хоёроо. За. Watch out. Надад яаж хайч хайч. Соо, зүүн талаас болох юм шүү дээ, юу очих. Зүгээр сайн гэдэг. Смок юу? Надад яг энэ дээр смокчтэй төчөж өй. Би атал энэ байшиг хатгаад нөөй. Яг энэ дээр. Үрч байгаа смок шиг шаасан шүү. За, за, за. Нас, нас. Бах нэг орж ирж байна. Сарц нэг байгаа шүү. Үхт юм шүү. Ада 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 үхт үхт. А шахгүй. Байж байна. Үхт энэ дээдлэг үхт. Үхт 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 үхт. Ада нар нэг юм байгаа мэн. Энэ нэг хараад өгдөө. Хөөе. Сүү. Ада яах вэ? Зотуусаа аа шүү. Ада энэ чи хараад өгдөө. Энэ нэг үхт. Түү нэг үхт. Спокч чи чахан зүүн. Яг энэ хараад чаана. Аа, найс. Бэрэг бэрэг ой. Нэг дээдлэг Төө төө бэлт төө гарч ирээд. Зүр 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 яг давны цаалтаа. Найт бонг учтой. Ма нэг нийт өгчөө чанда. Баг нэг гарч. О найт үй. Гой гарч байна. We'll be right back.
What you know about rolling down in the deep? When your brain goes numb, you can call that mental freeze. When these people talk too much, put that shit in slow motion. Yeah, I feel like an astronaut in the ocean. Ay, what you know about rolling down in the deep? When your brain goes numb, you can call that mental freeze. When these people talk too much, put that shit in slow motion. Yeah, I feel like an astronaut in the ocean. She said that I'm